хэлсэн дэмжлэг үзүүлж ажиллах юм байна. Нийслэл дүүрэг хороодын өөрөө удирдах байгууллагын үйл ажиллагаа эрх зүйн чадвархийг дээшлүүлэх зорилгоор нутгийн удирдлагын холбооны нийслэлийн салбар зөвлөлийн дарга дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нартай санамж бичигт гар хэсэг зурлаа. Санамж бичгийн хүрээнд иргэдийн дуу хоолой болох учиртай төлөөлөгчдийг хөгжүүлэх, сургах зэрэг олон талт ажлуудыг хэрэгжүүлэхээр тусгасан байна. Энэ одоо санамж шиг зурснаар нутгийн одоо өөрийн удирдлага одоо удирдлагын байгууллага хэрхэн ажиллах вэ? Шаш шатандаа ажиллаж иргэдийн оролцоог одоо шаш шатанд нь итгэжүүлж өндөржүүлэх ийм одоо хэр талаас ойлголцсон юм санамжийг зурсан. Ингээд энэ санамжийн одоо биелэлтэнд бол манай иргэд сонгогчд маань бас дүн тавьж ажиллах ёстой. Тийм учраас би энд сая гарын үсэг зурсан дарга нартаа, салбар зүйлийнхээ дарга нартаа бас амжилт хүсье. Хууль зааснаар бол гурван том эрх үүдэг. Нэгд нь холбогдох хуралдаануудыг зохион байгуулах, нөгөөдөгт нь бол хуулийн сурталчилгааг иргэдэд хийх дүүргийн хуралд байдаг. Нөгөөх нь бүх хууль тогтоомжийн биелэлтэнд дүүргийнхаа нутаг дэвсгэрийн хэмжээнд хяналтаа хөөргөх нь бол хуралд байдаг. Тэгэхээр 2017 оноос эхлээд дүүргийнхаа төлөөлөгчнэрийн чадвархийг дээшлүүлээд энэ бүтцийнхаа дагуу бидний хуулийн сурталчилгаа, хууль тогтоомжуудынхаа хяналтыг илүү их энэ 2017 оноос хэрэгжүүлж эхэлнэ. Иргэдийн өдөр тутмын амьдралд тулгамдаж байгаа асуудлыг шийдвэрлэх, тэдний дуу хоолойг төрийн дээд түвшинд хүргэх зэргийг нутгийн өөрөө удирдах байгууллага хариуцах ёстой. Гэвч тогтолцооны бүтэц зохион байгуулалт, төлөөллийн болгосон хүчний чадвар дутмаг зэргээс үүдэн үүргээ биелүүлж чадахгүй байх явдлыг санамж бичгийн хүрээнд хамтран арилгах хаж холбогдолтой юм байна. Мэдээллийг цогц сайхан төгөлдрөө аярнар бэлтгэ өргөлээ.